Замын цагны эргэмэндүүд үзэгчтэй өнөөдөр бид та бүхэн дахин Minecraft тоглож үзүүлнэ. Гэхдээ илүү гоё содон Minecraft. Энийг бол тоглохгүй, энийг одоо ингэ устгах чинь. За, ингээд дөрмийн дагуу мэдээж устгасан. My files руу ороод edition ороод edition. Атал Minecraft гэдэг таны ихэнх нь мэдэх бах мэдэхгүй хүн ч гэсэн байгаа хэнийг үтж байгаа бол Minecraft гэдэг энэ их гоё Minecraft ямар ч энэ битний ганц л цохин ганц л цохол алах чадвартай мөн ийм Minecraft одоо энийг та бүхэндээ тоглож үзүүлнэ. За, хэрвээ та нар интернеттэй газартай бол та нар тэндээ шин үе нээж тоглож болно. Би одоохондоо айлд байна. Тийм болохоор шин үе нээж тоглож болохгүй байна. Гэтэл тэр шин үе гэдэг нь хагтаа үе шин үе гэдэг. За, Minecraft руу оръё. Энэ нээх удахгүй хаа нэг 10 минутын бичлэг болохоо. Нэгтэй юус гэсэн. Энд дөр бол бүгд төрний юу байдаг. За, энийг авчи. Нэрээ өгчихье. Хитэн суугаад. За, би ямарчлалсан хүнээ сонгохдоо ийм хүн авлаа. За, би удахгүй та бүхэндээ Minecraft болон PUBG-г интернетээр тоглох болно. Интернетээр тоглож та бүхэндээ үзүүлэх болно. Интернет шиг компьютероор тоглож үзүүлнэ. Minecraft нэг дээр үе болохоор асуудэр та нар энийг үзэхгүй дуусна үзэхгүй мэдгүй дуусна үзээр би танд гоё мэдээлэл өгөх болно. За, өглөөд хэдүүлээ миний цааварчилснаар юулуу орголно. Би нэг шинэ үе Minecraft-ийг андуураад байна. Энэ кодыг хийсэн яаж вэ шүү? Сургалцаад яаж хийх юм цааш гэх юм. Энийг утгагүй дээ басна шүү. Тэгээ амгүй надад бол. Юунд бол би чөлөө цагаараа хөлөө цохолтоо. Гэрээ миний 1000 саа бүрэл яаж магадгүй. Өөрөө тохиолсон шүлгүүдийг хамтран би шүлгүүний бүр тусгаад дэвтэртэй. Хурдлаа чи ирэхгүй мэтэл чинаар сүүцэлт. Thank you.
бичлэг маш богинохон бичлэг болж байгаа. Тэгээд яг дараа чинь өөр нэг сонирхолтой зүйл болж үзье гэж бодсон. Тэр толом ямар төгсөлтэй байна гэдэг нь комментэнд чи бүгдээж үлдээврээ тэ таны бүтэц юм чи тааглаж өгөхийг хичээ. За ингээд өнөөдөр би танартай мод хийхээр зүйлээ ганц нь 1000 цаг хүртэл тэгээ өөрийнхөө зохиосон шүлгүүдийг би танаар хэлсэн 1000 цаг өгөөрийн амьдрал тэр бүх амьдралуудаа бүгдийг нь биелүүлсэн. За дараагийн дугаар хүртэл түр баяртай манайхаа.